Тэр юм бас цогц шийдвэр гаргаж энэ сайхан талбайд одоо энэ том бүтээн байгуулалт хийж бол баярлж байна. Encanto 5 нь бол үнэхээр одоо Монголд ч нэг газар байгаа мөртлөө ийм цогц юм хийдгүү шүү. Тэмцээс энд сургуультай одоо дэлгүүртэй
одоо спортын бүхэн бүрэн бүтэн комплекстэй ийм шийдэл гаргаж ирж байгаад баяртай байна. Бидээс Монголд бас сүүлийн үед яг дутмаг байгаа тийм гараж болон ер нь л их сайхан бүх тийм цогц байгууламжийг ирж бас Монголд бас сайхан хувь нэмэр оруулж байгаа юм сайхан компани байна. Encanto-гийн нээлттэй өдрлөлтөд хүрч ирлээ. Яг юмыг цогцоор нь бодоод зөв шийдэл хийх юм бол ямар амар тийм ирсэн хүн болгонд шууд сэтгэл төрүүлж ин л амар том мэдрэмжтэй хүмүүс ингээд байр сонгох жоо насан туршдаа амьд юм үл хөдлөх хөрөнгө гэдэг утгаараа тийм. Тэгээ өнөөдөр ч яг амьдрал тохиолж байгаа бүх асуудлуудыг амар зэгцтэй зөв шийдтсэн. Тэгээд нэг юм цогц байна гэдэг бол зөвхөн байшин байр ашиг олгож байгаа ш тэр амьдарч байгаа бүх хүмүүсийн ирээдүй, эрүүл орчин тийм асуудал байлгүй байдал мэт бүгдийг ингээд цогцсон шийдээд юм амар үзэж байгаа бахархалтай байна. Энэ барьж байгаа барилгын чанар хүртэл үнэхээр юм бас чанартай барилга барьж байгаа юм байна. Энийг бид нар бас өнөөдөр ирж үзэж судалж байна. Тэгээ үнэхээр юм бас ая тухтай амьдрах боломжоо олгосон сайхан бүтээн байгуулалт хийж байгаад энэ компани хамт олонд бас баяр хүргэе. Үнэхээр сайхан байна. Бүх одоо орчин орон сууц ч гэсэн үнэхээр залуу гэрүүлээс те настай ямарч те одоо бараг л энгийн амьдралтай хүмүүсээс баян тансаг амьдралтай болохоор хинч амьдарч болохоор тийм орчныг бүрдүүлж чадсан. Ерөөсөө тэгээд жижиг метр квадраттаас том метр квадраттай гэдэг нь үнэ тээ ямар сайхан хүмүүсийн ая тухыг хангасан ийм сайхан байгууламж хийж байгаа үнэхээр их өрөө тодтолтой нэг хамт олон маш их баярлж байна. Тэгээд хийж байгаа хүмүүс бүгднийгээр махарч байна. Тэгээд ерөөхдөө том цэлгэр өндөр тасдаг хүмүүс одоо яг юу хүсв тээ бүгдийн л ингээд цогцтон сэтцэн тэр хүмүүс яг юм гоё локейшн тэгээд энэ бол яг хараад нэг тийш харангуут view юм юм харж байгаа бүх юмнууд нь тээ хамгийн ойлгомжтой хамгийн гоё энэ тэгээ хүмүүс ийшээ үржиж цаавар ирж үзээрэй тэгээ байр аваарай гэж бодож байна. Салуу хүмүүс бол одоо наашаал баг ирэхэд бол үнэхээр гаднах орчин одоо бүх талаасаа уул зурвал мэдээж машин нэвтрэх болцоотой тийм төгжилд орохооргүй тий. Тэгээ цэвэр орчинд энэ бол маш их таалагдж байна. Тэгээ ийм сайхан байранд бол Монголынхаа залуучууд ард иргэдийг ороосаа гэж хүсэж байна. Тэгээ үнэхээр шийдлээ олсон зөв зохион байгуулалттай тэгээ чанар хамгийн гол нь Монголд ч одоо өнөөдөр бас байшин барилга их баригдаж байна л да. Тэгтээ чанар бидний шийдэл нь их зөв шийдэлтэй сайхан бүтээн байгуулалт болж баяртай байна. Баярлалаа. Мундаг гой гараж байна те 300 хэдэн машин зогсоолт гэсэн байхаа те Монгол юу гэсэн анхудаа те гадаад л тийм гараж үзчихсэн их тохлог сайхан гараж байна те машин дараа энэ шоурум давсарч үзүүлээ нэг давхрын 2 3 өрөө байруудаа танилцлаа тохижилт их сайтай байна тэр хан дээр нь
дуу шингээч хан барьсан тэр над их таалагдсан. Тэр их чухал. За энэ 15 тохрын пентхаусын үзлээ. Маш их таалагдж байна. Дизайныг сайтай байна. Материалын чанар их сайн байна. Тэгэд оршин суугчдад цонхоор харагдах орчин их чухал байдаг. Тана энэ зүүн талын цонхоор ч шууд баян зүрхт үүрэг харагдж байна те. За зүүн урагшаал үндэсний цэцэрлэг төрөлөөр харагдж байна те. Тэгэд байрлал хөт маш чухал гоё байралтай те. Яг хажууд чинь хоум плаза байна. Дорч оргил худалдааны төв байна. Тэгэд одоо спорт комплекс баригдаж байна. Тэр бол маш чухал спорт комплекс бол те. За надад бол маш их таалагдлаа. Одоо ийм ваучер өгсөнд би их том сюрприз боллоо те. Танаас баяр 8-аас одоо 10 сая төгрөний хөнгөлөлт үзүүлнэ гэсэн байна шүү дээ тийм. Энэ их энд би баяртай. Танах сорн баяр амар санагдчихлаа. Хамсанд паркингийг ярих гэдэг л да. Паркинг л ороход бол тэгэл ер нь манайхан надаа гадаадын юм л ярддаг штеп. Тэр чи ирсэн байна л гэж хэлэх гээд байна. Тэгээд дээрэс нь ер нь бүх талыг хүмүүс одоо агаарыг ярддаг орон сасны сохтой тийм мэдээж өөрийнхөө тогтой орчинд харуул хамгаал одоо бүх талыг сайн сайхнаар ярддаг штеп. Тийм л байвал гоё. Одоо жишээ нь бол наран талдаа цонхтой байвал зүгээр бүх юм тэгж ярддаг штеп. Тэгтэл тэр бүх юмыг нийлүүлсэн л тийм хатхан байна л гэж хэлмээр. Хамгийн сүүлд тийм тэр бүх юм нийлсэн байна. Ая тогтоо орчин бүх юм байна. Хүн ер нь ая тогтоод байж ажил үйлс хөдөлмөр хийх цаашаа сэтгэл тайван байх шүү дээ. Гэрэн сайхан байх. Гэхдээ дээрэс нь энэ хавьд ямар ч хэлсэн манай энэ Encanto 50-ны хавьд хүмүүс машины зогсоолоор гачигдахгүй болж байгаа юм байна. Өвлийн бэрх цагт. Энэ бол хамгийн олзорхой шүү дээ. Энэ хамт олонд баяр хүргэмээр байна. Баярлалаа. Бүтээн байгуулалттай танилцаад бол хамгийн түрүүнд төрсэн сэтгэл бол энэ бол цэвэр иргэдэр руугаа хандсан. Иргэдийнхээ тав тух одоо орчин тий тэр нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө маш их тийм чармааж их ажиллаж нэлээдгүй сөрөнг зарсан гэдэг нь эндээс тодорхой харагдаж байна. Эдний бүтээн байгуулалт ер нь их юу гэдэг юм эдний ярьдгаа тийм ээ. Чанарын шаардлага нэлээ их хангасан. Ер нь бүх юм нь бидний ядгаар чанартай бүтээгдэхүүнээр хийгдсэн. Ийм цогцоор нь шийдэж байгаа өнөөдөр бол бас ховор. Ихэвчлэн бол ерөнхийдөө нэг тухайн олсон газар даа бол одоо юу гэдэг нь тэрмдээ тааруулж байдаг бол энэ бүр нэлээ цогцлбор энэ үл хөдлөхийн яг хийх ёстой яг тэр загвар стандартын дагуу хийж байгаа. Зарим нь магадгүй бүр манад ч анх нэвтрж байгаа байж болохоор ийм одоо стандартууд харагдж байна. За ингээд байшин барилга одоо орон сууц дотор нь ингээд ороод өрөө тасалгаагаар нь орж үзэхэд бол ямар нэгэн тийм илүү тийм юу гэдэг юм хоосон зай байхгүй гэдэг юм уу тийм ээ. Ийм байрлалтай, ер нь зөв байрлалтай агаарын солилцооны хувьд ч гэсэн тийм ээ цонхны одоо байрлалууд өөр үү зөв байрлалтай юм шиг надад санагдсан. Тэгээд бас машины зогсоол бас юу байна? Ах онцлогтой байна. Ер нь манай миний мэдх манай ер нь ийм тусдаа зориулагдсан тийм олон давхар тийм машины паркинг байл байдгүй шиг санагдаж байна. Энэ нь бол энэ нэлээ их тийм бас нэг давуу тал юм уу? Энэ зах зээл дээр өрсөлдөж байгаа маш олон ийм бүтээгдэхүүн
санал болгож байгаа компаниудаас зөвхөн одоо барилга байшингийн дотоод заслаасаа илүү тий. Иргэн тойрны орчин одоо энийгээ бас ингэ хамтарч за ихэнх нь багжилж энэ үндэд багтцсан байгаа нь бол одоо хөрөнгө оруулалт хийж байгаа хүний хувьд маш их тийм сайхан өргөн бололцоо боломж харагдаж байна. Тэгээд хойч ирээдүйдээ гэх юм бол тэгээд энэ Encanto таван хотхон маань ер нь бүрэн хэмжээний тийм цогц шийдэлтэй цогцол бүр юм том буудалтай спорт цогцол бүртээ тэгэл ер нь сургууль зэрлэг гэл ер нь бүх юм нь ингээд нэг дор шийдэгдсэн. Ер нь бол манай 21-р зууны бас л нэг шилдэг том бүтээн байгуулалт хотхон болж байгаа юм байна да гэж санагдлаа. Үнэхээр юм бол бүтээн байгуулалт бол сайхан, сайн чанарын хөндлөлт төвсөнд явж байгаа гэж би бодож байна. Орсон айл бүхэн ад жаргалтай, урт удаан насалж жаргалтай байгаасаа гэж өрөөмөр байна.